Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанаар хоёр асуудал хилцэж шийдвэрлэлээ. Байнгын хорооны хуралдаан нар эхлээд Монгол улсын 2017 оны төсвийн тухай нийгмийн даатгалын сангийн 2017 оны төсвийн тухай хуулийн төслүүдийн хоёр дахь хилцүүлгийг хийсэн. Хуралдаан тус байнгын хорооны эрхлэх асуудлын хүрээнд хариуцлагддаг ерөнхийлөгчийн тамгын газар, улсын хурлын тамгын газар, засгийн газрын хэрэг эрхлэх газар, сонгуулийн ерхий ороо, төрийн албаны зөвлөл зэрэг байгууллагуудын төсвийн ерөнхийлөгч захирагч, зарим удирдах ажилтнууд, сангийн амны ажлын хэсгийн гишүүд оролцлоо. Монгол улсын 2017 оны төсвийн тухай нийгмийн даатгалын 2017 оны төсвийн тухай хуулийн төслүүдийн талаарх танилцуулгыг засгийн газрын гишүүн Монгол улсын сайд Мөнх Бат хийсэн юм а. За хувь санаачлагчийн танилцуулгатай холбогдуулан байнгын хорооны гишүүдээс асуулт санал гараагүй тул хэрэлцэж буй асуудалтай холбогдуулан байнгын хорооны гишүүдээс гаргасан зарчмын зөрүүтэй саналуудын томьёолоор санал хураалт явуулж шийдвэрлэв. Тухайлбал улсын хурлын гишүүн их болт Улсын хурлын дараагийн 2017 оны төсвийн вакцины гадны зээл тусламжаар хэрэгжих төслийн орлого зарлагыг 2 тэрбум 570 сая төгрөгөөр нэмэгдүүлэх зарчмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 90% дэмжлээ. Мөн тэрбээр улсын хурлын дараагийн 2017 оны төсвийн вакцины хөрөнгө оруулалтын төсвийг 1 тэрбум 424.3 сая төгрөгөөр нэмж тусгах санал гаргасан нь дэмжигдлээ. За энэ зардлыг улсын хурлын дараагийн дэрэгдэх зөвлөлийн хурал болон төсвийн байнгын хорооны энэ оны 8 дугаар сарын 23-ны өдрийн хуралдаанаар хэлэлцэн дэмжсэн боловч сангийн ам хасжээ. Мөн улсын хурлын гишүүн Мөнхбаатар харилцан холбоо мэдээллийн технологийн чиглэлээр ерөнхий сайдын багцад зарим хөрөнгийг нэмж тусгах зарчмын зөрүүтэй санал гаргасны ихэнхийг нь байнгын хорооны гишүүд дэмжсэнгүй. Харин Монгол контент судалгаа төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх үүднээс ерөнхий сайдын багцад 650 сая төгрөг нэмж тусгах санал нь олонхийн дэмжлэг авсан юм а. Ингээд Монгол улсын 2017 оны төсвийн тухай нийгмийн даатгалын сангийн 2017 оны төсвийн тухай хуулийн төслүүдийн хоёр дахь хилэлцүүлгийг хийсэн талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг төсвийн байнгын хороонд хөрвүүлэхээр тогтлоо. Дараа нь Монгол улсын 2017 оны төсвийн тухай нийгмийн даатгалын сангийн 2017 оны төсвийн тухай хуулийн төслүүдтэй хамт өргөн мэдүүлсэн төрийн албаны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. За улсын хурлын 2016 оны 47-р тогтоолын дагуу төрийн алба хаагч өндөр насны тэтгэврт гарахад ажил олгогчоос олгох нэг удаагийн буцалтгүй тусламжийг ажилласан хугацааг нь харгалзан 36 хүртэлх сарын үндсэн цалинтай тэнцэх хэмжээтэй байхаар төрийн албаны тухай хууль болон холбогдох бусад хуульд өөрчлөлт оруулах хуулийн төслүүдийг засгийн газар санаачлан боловсруулж өргөн мэдүүлсэн. Эрх оны улсын төсвийн тухай хуулийн төслүүдийг дагалдуулж өргөн мэдүүлсэн уг төслийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэн дэмжиж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороон шийдвэрлэсэн юм. За хуулийн төслийн анхны хэлэлцүүлэгтэй холбогдуулан байнгын хорооны гишүүдээс асуулт зарчмын зөрүүтэй санал гараагүй тул төслийн анхны хэлэлцүүлгийг хийсэн талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг төсвийн байнгын хороонд хөрвүүлэхээр боллоо.